Одоо азарганаас хамгаал. Азарганд одоо морь үйжээж тэр өгөхгүй. Энэ эднэр бол одоо үнэхээр одоо гайхамшиг байгаа хөөхгүй. Тэр бүр азаргыг тий одоо ингээ бүр алдцаад азаргаар. Тэгээ азарга нь бол одоо ингээ сүулдэ бууж өгч байгаа шүү дээ. Нэг сайн хазуулчаал. За энэ ч бас аюултай амьтан байдаг гэдэм үү. Азарга бол морийг хасаж хөөгөөд дорхноо тангачвал тангачин та. Чадна шүү дээ. Тэр амиараа хамгаалж. Тий ингээ амиараа хамгаалаад за ингээ азаргыг хөвөө болчих. За азарга өчөн одоо яг ингээд адууны нэржлэг юм л да. За одоо ингээд энэ дээр эргээд бөөнөр хөрөд. За одоо их нэрэхлээр их одоо сони юм болно л да. За ингээд азарга нь адуун дээр очиод одоо яад энэ төлөө авах гэж үзэн л дээ бас. Аргагүй юм чи өөрийнх нь төл гэдгээ мэдэнгүүд авах гэж үзэн штэ. За ингээд л одоо бид нар хүлээгээл энэ гайхамшигтай зүйл одоо юу бол төгсөх нь үгээл ямар одоо гайхамшиг болох нь үгээд. За ингээд азаргуул одоо ингээд ер нь сүргээрэн дээрлэх гэж л оролдоно л да энэ ч одоо. Төлөө авах гээд шүү дээ. А гэтэл чиний төл мөн ч юм уу биш ч юм уу гэд өгөхгүй шүү юу хайж явсан илгээд шүү дээ тийм ээ. За одоо ингээд азрахтай чи ингээд ерөөс ойртуулахгүй. Адууг л ойртуулахгүй бүр. За тэгээд ийм одоо гайхалтай үйл явдал өнөөдөр тохиох гэж сая энэ төр халзан мөрийг дагаж яваагүй үлдсэн шалтгаан юм уу гэж л одоо дараа нь л ойлгож байгаа шүү дээ. Тэгээд энэ бол их сонин. За ингээл одоо бүгдийг ингээд хашчаад нөгөө 1 3 2-оос огт ойртуулахгүй. Эднэр байх уу одоо хань ижил яваа найз одоо буурн морондоо одоо Одоо бас ойртуулахгүй байгаа шүү дээ. Тэгээд тэгэхээр бол энэ үнэхээр л одоо сонин байж байгаа юм л да. За тэр ингээд ерөөс аливын ч ойртуулахгүй. За унгол нөгөө тэмцэж чадаагүй, наамал чадаагүй зайлуул тий ядруу тий баг гүн тий. За ээж хүрээд ирсэн. Аа тийм байна. Ээж нь бас байсан. За ээж хүрээд ирэнгүүт одоо түлхээд өөрөө ухраад байгаа биз? За ээж очихдоо яах ч байгаа биз?